Сайн байцгаана уу? Оюуны төв сургуулийн ахлах ангийн төлөөлөл байна. Бид нар саяхан Монголоо танилцуулах бяцхан төслийн ард амжилттай гараад байна. Энэ манай Монгол улсыг 6 хуваасан бөгөөд тэгээд тэр 6 багийн ахлагч нь бүгд байна. Байна уу, намайг Ариунгэрэл гэдэг, 10 ангийн анги. Манай багт 10 ангийн Тэлмүүн, 8 дугаар ангийн Шихэр, 9 дугаар ангийн Нандин Эрдэнэ бид бүгд Чингис хааны хөшөө буюу Чэнжин муулдаг явсан. Сайн байцгаана уу, намайг би 9 ангийн сурагч юм байна. Манай ангид болохоор манай багт болохоор манай ангийн Сарана, тэгээ мөн Батсайхан байсан. Бид руу нийлж Алекс багш юу Монгол улсын үндэстний музейд авалж явсан. Цаноо би 9 ангийн Итгэл байна. Би сэргэлэн 10 ангийн сэргэлэнтэй нэг баг болсон. Занабазарын музей орж зургийг мөн хүрээх чуулга орж Монголын бүжиг урлагийн соёлыг харуулсан. Сайн байцгаана уу, 10 дугаар ангийн Эгч байна. Манай багт болохоор 10 дугаар ангийн Намун мөн Бүмбаяа бас 9 дугаар ангийн Ингчин болон Энэрэл явсан байгаа. Бид болохоор гадаадчдаа болохоор Монгол хоол амсуулж бас Монгол шопинг хийсэн байгаа. Энэ өдрийн мэнд, би 10 ангийн Цэлмэг буюу манай ангийн 10 ангийн Төгөлдөр болон 9 ангийн Эрхэс хамт явсан. Бид багш Алекс багштайгаа дөрвүүлээ Улаанбаатарыг төв болон түүний эргэн тойрныг харуулсан. Баярлалаа. Сайн байцгаана уу, 10 ангийн сурагч Ганчимэг байна. Би болохоор ангийнхаа Мягмартай 9 дугаар ангийн Маралгаатай цуг Богд хааны музей орсон байгаа.